За, сайн байна уу? Би Маралчингой. Ингээд миний анхны зоодон. 10 жил тахтаа дахиад би аймар бондгор хүүхэд байсан. Бондгор байсан учраас бас жоохон эршүүд хүүхэд байсан, нэлээд эршүүд хүүхэд байсан. Тэгээ манай ингээд Германаас нэг хүүхэд шилжиж хүрч ирээд тэгсэн чинь би тэр яаж тэгсэн тэр аймар царайлаг аймар хөөрхөн хүүхэд байсан. Би ерөөсөө амьдралдаа хэзээ ч тийм шохоорол мохоор гэдэг ямар ч ойлголтгүй байж тэр хүүхдийг хараад аймар сонин болоод тэгснээ тэр хүүхдтэй нэг яриа хөдлүүдээ яалаа тэгсэн чинь тэр гэхдээ аймар гомдмоор ч юм шиг хөгжилтэй ч юм шиг аймар сайдалтай. Хамгийн анхны удаа шохоорхол дээр гаргаж байгаа reaction ахгүй миний. Тэгсэн чинь надтай нэг юм ярьсан чинь би like аймар юм зам мангартай даа гэдэг юм зүгээр хэлэхийн хооронд ингээд толгойг нь бариад энэ чинь ингэж үрээд тэгсэн чинь нөгөө хүүхэд чинь бүр ингээд шоконд ороод ингээд сэгсийцэн. Чи яаж ийна гэд тэг бид хоёр муудалцаа. Тэгээ би бантсандаа бол задалтай. Аймар романтик биш юм болж байсан. Гэтэ тэр аймар жоохон л байсан л даа. Тийм л юм байна даа.